Сайн байцгаана уу? Бид хоёр энэ бичлэгээр болохоор өөрсдийнхөө хамгийн хөөрхөн гэж боддог 20 эмэгтэй, 20 залууг сонгосон байгаа. Тэгээд эмэгтэйчүүдийг нь би Билгүүнээд үзээд Билгүүнийг ийм сонирхдаг төрлийн эмэгтэйг мэднэ. Эрэгтэйг нь би сонгоод намайг ямар залуу дуртай вэ гэдгийг мэдэж олно гэсэн үг. Яг тийм бичлэг хийж байна. За, тэгээ надаас эхэлье. За. Би одоо чамд 20 охин үзүүлнэ гэсэн үг. Эмэгтэй хүн. Тэгэнгүүт чи сонго. Тэгээ нэг нь л үлдэнэ гэсэн үг. Би тэгэхдээ хэн хэн байгааг бараг мэдсэн дөө. Яагаад? Үгүй л тодорхой шүү дээ. Эхлэх үү? За, тий. Гэхдээ бүгдээрээ Монгол. Би угаасаа хот эмэгтэй байгаа. Үжин үү Хазэл. Хазэл. Үжин. Үжин үү Намана юу? Нөгөө нэг нохойтой. За, энэ харуулъя. Ягаа. Аа, Намана. Аа, Намана. А, тийм үү? Тий, Намана. Тэгвэл Намана юу? Мисс Голд уу? Намана. Үу, тийм үү? Тий. За. Тэгвэл Намана юу? Жимин үү? Намана. А, тийм үү? Тий. За, тэгвэл Намана юу? Мока юу? Намана. Үу, тийм үү? Тий, Намана. За, байлаа. Одоо тэгвэл. За, тэгвэл Намана юу? Энэрэл үү? Ямар Энэрэл? Ягаа би. Аа, Намана. Ямар? За, тэгвэл Намана юу? Хэдэн хүн байна? 20. За, Намана юу? Золоо юу? Ямар Сүүлд хөөрхөн ямар гоё биетэй гэж. Миний юу? Тийм. Миний Энд байдаг гэд би нөгөө J Park-ын клипэнд тоглосон гэж. Аа, Намана. Найз ч болохоор тэгээд байгаа юм уу? Үгүй. За, тэгвэл Намана юу? Буйна юу? Ямар байна? А, Нандин эхнэр. Манай найз. Биш ээ, биш. Тэр чинь би юм байна. За, энэ. Аа, Намана. Аа. Намана. За, тэгвэл одоо хүндрүүлнэ. За, Намана юу? Шүтээгч юу? Юу ярьж байгаа юм бэ? Манай шүүдрээ хэвчлээ шүү дээ. За, юу тийм бичлэг. За, тэгвэл шүүдрээ эгч юу? Мишель үү? Ямар Нөгөө бүжиглэдэг эгч. Миний хэсэг хөөрхөн гэдэг. Аа, шүүдрээ эгч. За, тэгвэл шүүдрээ эгч үү? Эмили юу? Шүүдрээ эгч. Тийм билүү. Шүүдрээ эгч үү? Энэ жүжигчин дараа. Аа, шүүдрээ эгч. Шүүдрээ. Юу асуу? За, яг өөрхөн байна үзье. За, шүүдрээ эгч үү? Золоо эгч үү? Жүжигчин. Аа, шүүдрээ эгч. За, тэгвэл шүүдрээ эгч үү? Ари эгч үү? Шүүдрээ эгч. За. Хоёр найзыг орно. За, одоо тэгвэл шүүдрээ эгч үү? Туяа эгч үү? Би Зөндөө шүүдрээ эгчийг шүүдрээ эгчийг гэдэгцэн. Туяа эгч. Одоо хоорондоо зэрэгт аймар сайн найзууд тийм. Гомдч тэр хүн. Одоо гомдхон цаашаа тийм. За, одоо хамгийн сүүлийнх тэгвэл. Үгүй юм байна. Хоёр үлдсэн юм байна. За. За, Туяа эгч үү? Нөгөө нэг Ариунзол гээд нэг модель эгч байдаг штэ. Лондонд байгаа. Аха. Туяа эгч. А, тийм үү? Тийм. За, би ч гэсэн. За, тэгвэл Туяа эгч үү? Дөлгөөнөө эгч үү? Хамгийн сүүл. А, биш, хамгийн сүүл. Одоо нэг үлдсэн. Туяа эгч. Тийм үү? Тийм. Тэгвэл Туяа эгч үү? Энэ охин үү? Юу яриад байгаа юм бэ? За, эхний хэлчих. Чистэй. Оо, тийм биш. За, ингээ 20 болоо. Аймар 20 хүн байна уу? Шүүдрэг Туяа эгч хоёр аймар хэцүү. Гэтэ миний үгүй. Яг тэр хоёр хүн бол угаасаа аймар хэцүү. Тэгээ Намана энэ гурав аймар хэцүү байхгүй юу? За, таньдаг болохоор тэгээд үү? Үгүй, таньдагдаа биш байхгүй юу? Угаасаа аймар хөөрхөн гурав байхгүй юу энэ гурав чинь. Аймар хүмүүс бол биш л бас. Миний бодсон шиг бас аймар хүмүүс байгаа юм болов уу гэсэн чинь. Тийм үү? Тий. Бүр миний ингээд бүр best Топ 20 тийм ээ. Тий. Би чамд асуух юм уу? За, тий. Харъя л та. Үзье л та. Үзүүлээч. Би тэгэхдээ Монголоос нэг аймар эрэгтэй краш байхгүй. Хинээс өөр. Би нэг хэсэг Серёжа ахтай аймар дуртай байсан. Од. Аа. За, миний 20 хүн. Аймар 20 хүн байгаа шүү дээ. Аа. Очроо ах уу, Серёжа юу? За, Серёжа. Яагаад? Хүмүүс. Аа. Энд дуртай юу? Гоё штэ. Дуунууд нь ч гэсэн аймар гоё. Сережа юу, Түшиг үү? Ой. Тэ Сережа. Тэр гадаад за мэдгүй Сережа. Сережа юу, Цогтой юу? Месмеризм Цогтоо. Сережа. Сережа юу, Rocket Bay юу? Rocket Bay. Rocket Bay баяртай юм. Тийм үү. Rocket Bay юу, Баяр уу? Ямар баяр? Баяр ах уу? Тэ. Бэ ямар тийм. За хэл. Сережа юу? Үгүй. Rocket Bay юу? Баяр. Баяр ах уу? Яа, Баярахын тэр нөгөө уснаас гарч ирдэг бас л. Тэ. За Баярах. Хөөх. Аймар их хөгжилтэй юм шиг. Баяр ах уу? Орхон баяр уу? Баярах. Яагаад? Ой. Баяр ах уу, Руки юу? Баярах. За тийм ээ. Баяр ах уу? Болд уу? Ямар дуу юм. Тий. Баярах. Баяр ах уу? Од уу? Яа, би яг юу яа. Баяр ах уу? Од ах уу? Гэж. Аа. Од ах аймар хөөрхөн шүү дээ. За Од ах. За. Од ах уу? Санжаа юу? За Од. Энэ арга Од ах байсаар байгаа л дуусгах. Үгүй. Од ах уу? Сүлдээ юу? Манай дүү юу? Аа юу юм? Яар тэнийг. Аха. Наа чи манай дүү шүү дээ. Тэ. Од ах уу? Сүлдээ юу? дээ. Яар тэнийг Сүлдээ. За. Сүлдээ юу? Би юу гэж? Арай үгүй илүү дээ. Үгүй хөө. Энэ бас надад зөндөө хүмүүс үлдсэн байна. Сүлдээ юу? Сумья юу? Би тэр Сүлдээг дүү гэдгийг мартчихжээ за юу. Сүлдээг алга болохгүй яг чамтай тоглох гэдэг юм шиг. Яа. Сумья юу? MFTV-гийн онхуу шүү. Сумья. Сумья ах уу? Манай ариун бямба уу? Ариун бямба. Супер бас супер. Ариун бямба уу? Чин санаа юу? За чин санаа. Чин санаа ах уу? Энэ залуу юу? Ой ёо. За хараа та. Зургийг дахиад нэг хараад байна. Нэг нэг гэдэг юм бол. Нэр нь Анх харахад дэвтгэл. нэг үетэй. Аа. Би жоох бодоод. Аа бодлоо. Тийм л. Болоо юу? Болцоо. Тэс гоё ах нар байна тий. Би ингээд тархиа ингэж сийлж байгаа юм чинь. Юу билээ яа? Тэр рок би яг аймар эрт орсон. Сүүлээр орсон бол Аа бид хоёр саяны 20 20 хүнээсээ үлдээгээд яг 5 5-ыг үлдээгээд яг нэг best хүнийгээ сонгоно. За, Эко эгч үү, Булгаа эгч үү? Булгаа. За, Булгаа эгч үү, Намана юу? Намана. Би бараг шин Намана гэж сэрэг байх гэж. Угсаал Намана. Намана юу, Шүдрэ эгч үү? Шүдрэ. За, Шүдрэ эгч үү, Туяа эгч үү? За Шүдрэ эгч. За, адилхан л юм байна. Би ч гэсэн угаасаа. Ингээ болсон уу? Болцоо. Там уу. Гэтэ Шүдрэ эгч аймар хөөр. Рок би юу ариун бэм байх уу? За, Рок би. Рок би юу баяр ах уу? За, баяр ах. Баяр ах уу? Сережа юу? Баяр ах. Тийм. Баяр ах уу? Род уу? Йой. Дараа нь яг чин санаа авах. За. Одоо манай очрах уу? Тийм зэрэг заах уу? Тийм. За, од. За. Бас од ах хөөрхөн. За. Од ах хөөрхөн, баяр ах хөөрхөн. 5 хүнээр ингээ сонгоод дууслаа. Би Нэг хүн үлдлээ. Нэг хэн Од ах. Аа. За, ингээд миний хувьд бол хамгийн Монголын хамгийн гоё залуу од ах. Билгүүнийгийн хувьд хамгийн гоё эмэгтэй шүүдрэг юм байна. Тийм шүү дээ. Манай гоё шүү дээ. Нээрээ сониноос Юу? Шүүдрэг тэрийг танилцсан тий. Тий. Анх яаж танилцсан түүхээ бичлэг болгоод оруулвал тий. За. Бичлэгийг маань үзсэнд баярлалаа. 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 Бид хоёрын YouTube хуудас маань энэ дээр гарч байгаа. Бид хоёрын Instagram бас энэ дээр бас гарах байх. Би гаргах юм уу? Тий. За. Баяртай.